Чипс үйлчлүүлэгч. Хөө. Ха. Ха-ха-ха. Ох, тансаг газрын байх гэж бодсон чинь. Хогийн сав юм шивдээ. А? Манай ус чинь тавтай морил өнөөдөр танд яаж туслах вэ? Үсээ засуулахын тулд хэр удаа хүлээх ёстой вэ? Яг одоо бол цаг орчим хүлээнэ. Цаг гинэ. Би тийм удаан хүлээж чадахгүй. Би дэрэд удаж байна. Би 2 цагийн өмнө ирсэн. Бүгдээрээ уучлаарай. Заримдаа хамгийн гой засалт ихэд жаахан хугацаа ордог юм л да. Битгий болсон болоогүй шалтак тооч. Та нар өөрсдөөсөө ичмэл таарна. Энэ таны баримт. Сүүн крем түрхүүлэхэд 30 ногоон гинэ. Жимсэр жимглэхэд 50. Ёстой лөвөрчд байна да. Нэрэл үнтэй шүү. Би ус тасуулга утасны төлбөрөө төлөх 2-ын 1-ийг сонгох хэрэгтэй болсон. Хөө. Унах маш чанартай орцнуудыг хэрэгэлдэг. Орцнууд нь үнтэй. Маш чанартай? Халхтны заах минь гэж худлаач юм билүү яаж мэдэх юм? Ийм удаан хүлээлгчхэд ийм их мөнгө авдаг газрыг би лам мэдэхгүй. Бэл байсан бол ийм хогийн газарт биш миний цаг мөнгөийг хүндэлдэг газарт очино. Нөгөө бас үнний ортой юм ярьлаа. Гэхдээ би эднийхийг хамгийн шилдэгнэ гэж бодсон. Ер нь шинэ ус чи хайж үзэх үү? Өглөө нэмэнд. Ноён талхаа, ирээд хардаа. Нэг л биш байна. Юу гэсэн үг вэ? Юу вэ? Сайн байцгаана уу? Талхны газрын нууц материалууд би саран амттан байна. Талх үсчний газар хотын шилдэг газар гэдгээр нь алдартай. Өглөөний минь чоко, өглөөний минь ноён талхаа. Гэвч бид тусгай мөрдлөгөөрөө өндөр үн чанаргүй үйлчлэгийг нь олж илрүүллээ. Заримдаа хамгийн гой засалт ихэд жаахан хугацаа ордог юм л да. Талх байгаад өөр газар руу оч. Би ингэж хэлснээр санахгүй байна. Эднийхэд ундаж үсчний газраас хамаагүй өндөр үн авч. Тэнэн үйлчлүүлэгчдийг мөлждөг. Манайх маш чанартай орцнуудыг хэрэгэлдэг. Үгүй, зүгээр л үйлчлүүлэгч нартаа тэгж хэлээд мөнгө ин авдаг юм. Энэ хотлаа. Гүтгэж байна. Манайхыг дампууруулах гэж албаар ингэж байна. Хөөе, сүнс хаханаас авсан. Энийг үү? Годомжны эсрэг талын шинэ ус чинь үнгүй зоож тарааж байна лээ. Оо? Энэ чинь өчигдөр ирсэн нөгөө муухай чипс ба штэ. Гарцаагүй энэ чипсний хийж байгаа хэрэг байна. Тэгээд үжгэлтэй. Үнтэй ус засалтнаас залхаж байна уу? Шинэ засалт хийх гэж удаан хүлээмээргүй байна уу? Чипсний ус чинь гэр үйлчлүүлээрээ. Халхны газрын гудамжны хамгийн шуурхай хямд ус чинь шүү. Бүх засалт $1. 10 минутанд засна. Утгагүй. Би очиж хараадах юм. Ноён талхаа, би ч гэсэн явъя. Манайх үйлчлүүлэгчдийг 10 минутанд шин төрхтэй болгодог орчин үеийн технологиг хэрэгэлдэг. Баталж чадах уу? Яаж тэх юм? Аха! Ха! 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 Гой болж. Ямар хурд юм бэ? Модоноос эдний хэр үйлчлүүлнэ. Самаа сос. Би өнгөрчээ, би өнгөрч. Ноён талхаа, бичээ сэтгэлээр өн. Бидэнд хийж чадах зүйл байх л ёстой. Өглөөний минь. Юу ялганы зохиур вэ? Аа, ялааны сэд байвал хийх ажилтай байхын тулд цогтх юм уу? Нэр нү. Хөөх! Шага та их ухаантай юм аа. Байцаарай. Өнөөдөр яагаад нэгч ялаа нисэхгүй байна? Хөөх! Хачи юм шүү. Бүх ялаануу чипсний үсчин рүү яваад өгсөн. Яасан гинэ? Хөөх! Ялаануудад хүртэл таалагдчих байна. Нэг л биш байна да. Шага! Ингэж болж байгаа юм уу да? Манай ус чинь хаалгаа хаахаар ажилгүй болмоор байл чи явж болно шүү. Нэг газар нэг л хач юм байна. Орж харцгаая. Ох, харахгүй шинэ орчин үеийн ус чинь байна. Ох!
Ямар их сүүн крем бэ? Би өглөө болгон шинэхэн сүүн крем хийдэг. Гэхдээ энэ хамаагүй амар юм аа. Сүү болгоомжтой. Энэ яста сандаг санаа байна шүү. Сүү, чи гайгүй юу? Тусаара би сорууллаа хөвчих шиг боллоо. Хугацаа нь айл эрт дуусчихсан юм байна штэ. Юу? Нэр юм уу? Ганц кремч биш. Хэргэлдэг жимс нь ялзарч муутсан байна. Ийм байхад ялаанууд эдний ус чингэр эргэлдэхээс яхав дэ. Ямар муухай юм хийдгийм бэ? Хөөй, энэ ус тасдаг машиныхан удирдлага байна. Энэ товчоор асаадаг юм шиг байна. Хөөх, ямар хурдан юм бэ? Манай ус чинд ийм машин байдаг ч болоос. Үгүй ойлгүй дээ. Бүр хурцуулж болдог юм уу? Сүү, зогсоогоорой. Сүү. Туслаарай, энэ амьдралын минь хамгийн сайхан юм байна шүү. Тугал төрний бөглөөс гаргахч байна. Чих ухагч, чимхүр. Ийм бохир зүйлэр ус засдаг юм биш үсттэй. Нотолгоо болгож зураг дараадахыг. Яаж энэ бүхнийг нууж чаддаг байна? Ийм муха ус чинь гэдгийг заавал зарлана. Сүү, чи зүгээр үү? Үгүй хэлгүү дээ. Энэ чинь чипсний сав биш, том хогийн сав байна шүү дээ. Хогийн савыг бүсчний газар болгочихсон юм уу? Ариун цэвэр өрөөнд байдаг хогийн сав биз дээ. Юу? Бүр заваа юм аа. Энэ бүхнийг заавал баримтжуулах хэрэгтэй. Оо, яасан юм бэ? Айдаа, аха, махта Томас. Намаа гүтгэж байна. Чи хэрлэг тэнэгүүд. Одо болон гялалзаж байсан чи одоо өчигдрийн мууцсан төмс бол. Бохир цаваан хуурм эхлэгч чипсний үсчний газрыг ариун цэврийн шаарлах хангаагийн улмаас хаасан цочирдам зүйл боллоо. Ингэн гэж мэдсэн юм аа. Мундаг гэдэг юм нь бүгд мэднэ. Би огт санаа зовоогүй. Сүү, Шоко, өнөөдөр олон үйлчлүүлэгч ирэх байх. Бэлтгэлтэй байгаарай. Мэдлээ ирэх мэ. Ла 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 ла.